Намайг тавьдаг. Энэ өмчийг би чамд өгөх. Би энэ өмчийг үлээ. Энэ сэпийг үлээ. Сэпийг үлээж авсан. Үлээж авсан үед бол хамаалал заяа. Би ингээд маа гэж өгсөн үлээж өгсөн. Хамааны асуудал бустай ярьж. Би энэ сэпийг үлээж авсан учраас би сэп нь би би хэрэглэх шаардлагатай. Сэпийг хэрэглэх шаардлагатай. Энэ сэп эд хөрөнгийн миний бүртгэл дээр байгаа аж ахуйн эд хөрөнгө. Чи ингэсэн шүү дээ. Чи тэгвэл энд байгаа хамаг байсаар ил чи ягаад гэвэл намайг Монгол орондоо дэлхийд даяар чи намайг тамга авцхтаас 200 хэдий хэдээр чи ашигласан энэ тэгж хүний нэр хүн дээр гутааж шаардлага. Би тэр онцлог өгсөн би албан ёслолд ороогүй байсан. Би албан ёслолд цагдаагийн байгууллага шалгацсан. Би цагдаагийн байгууллагаас энэ одоо тамга тэмдэг хаана байгааг олж өгөөч гэж хүсэл гаргасан. Тэр зүгээр сэпний асуудал дээр би эд хөрөнгөөр энэ юу чи ажил хүлээж авсан гэж яриад байгаа. Би чи тэгтэл өнөөдөр хүртэл би чамд ажил хүлээж авч өгөөгүй байна. Өгсөн өгөөгүй асуудал бол энэ шийдэхгүй. Энэ цагдаагийн байгууллагын асуудал. Цагдаагийн хэргийн шүүхтэр чи тэрийн буруутай нотлог багт хэн чи тэр хоёулаа дарна шүү. Эхлээд хоёулаа урдын эхлээд ярьчих. Нэгдүгээр би цагдаагийн байгууллага тамга тэмдэг олж өгөөч гэж та наадах онцлож чадахгүй. Би эсрэг хэлж байна. Энэ цагдаагийн байгууллага зөвшөөрлөөр авах шүү дээ. Чиний тэр зөв би өөрөө унтраач. Зөвшөөрлөж өгч байгаа цагдаагийн байгууллага. Ямар ч хамаагүй мэдэж байгаа юм байна. Та нар тэр шинэ хамаагүй. Шатлыг дарахлаар асуудал авах шүү дээ. Би чи. Та энэ бичлэгийг зогсоогооч. Энэ бичлэгийг хийх үү? Та ийш харж байна. Би одоо Ноо та. За за.